Монгол бүгд найрамдах хятад ард улс, Оросын холбооны улс, Японы Эрдэмтэд COVID-19 цар тахлын үед авч хэрэгжүүлэх судалгааны ажлын арга туршлагаа өнөөдөр цахимаар солилцлоо. Халдварын үед авч хэрэгжүүлэх хамгийн үр дүнтэй эмчилгээ судалгааны ажлаа Эрдэмтэд ярилцсан байна. Тэгэхээр энэ сайхан болгоё нийгмийн баярын үр дүн. Цар тахлын үеийн нийгмийн сэтгэл зүг бэлтгэх, өвчний шинж тэмдэг, хүнд хөнгөн хэлбрээс хамаарч эмнэл зүг удирдах нь үр дүнтэй. Ингэхдээ халдварын хөнгөн хэлбэрийн үед уламжлалт анагаах ухааны эмчилгээ илүү үр дүнтэй байгааг бүгд найрамдахтад ард улсын Эрдэмтэд онцолжээ. Хүн төрөлхтний өмнө хүндхэн сорилт болж байгаа цар тахлын халдварын энэ цаг үед дэлхийн маргаашийн ирээдүйд Эрдэмтэн оролцоо чухал гэдгийг салбарын сайд онцолж байсан. Судалгаа шинжилгээ сайн хийснээр бид эмчилгээ онцлогооныхаа тактикийг боловсруулахад ялангуяа удаан хугацаанд эмчилэгдэж байгаа энэ асуудлыг бас өөрчлөхөд үр дүнгөө өгсөн ийм том чуулган болно гэж бодож байгаа. 62 дахь удаага зохион байгуулж байгаа энэ эрдмийн чуулганаар манай эмч мэрэгжилтэн эрдэмтэн докторууд COVID-19-ийн чиглэлээр эрүүл мэндийн салбартаа оюуны томоохон хөрөнгө оруулалт хийсэн эмчилгээ онцлогоонд өөрчлөлт өгсөн ийм одоо чуулган болно гэдэгт итгэлтэй байна. Хөл хорой тогтоосон энэ хугацаанд нийгмийн гаралт олон халдварт өвчнээ гаралт буурсан эрэг үзүүлэлт байна. Ердийн горимд шилдсэн ч энэ эмх цэгц журмыг авч хэрэгжүүлэх нь цааш төсвийн хэмнэлтээс эхлээд олон эрэг шин төлөв хандлагыг нийгэмд суулгаж гэнэ гэдгийг хэлж байсан. Арт хүм мэн бас төр засгаас авч хэрэгжүүлж байгаа зөвлөмж шаардлага те тушаал шийдвэрийг маш дуулууртай биелүүлдэг нэг одоо зохион байгуулалтанд орч чаддаг гэдгээр Монгол улс нь жишг орны тоонд орсон. Тэгэхээр цаашид бид эрүүл мэндийн салбарын чадамжийг илүү сайжруулах яг Монголд дотооддын халдварууд үүссэн тохиолдолд ямар арга хэмжээнүүд авах вэ гэдэг тэр тоног төөрөмж бусад бэлэн байдлыг хангах тал дээр ажиллах хэрэгтэй байна. За ангаахын шинжилгээ ухааны үндэсний их сургуулиас 62 дахь жилдээ эрдмийн чуулганыг зохион байгууллаа. Жил бүр зохион байгуулдаг эрдмийн чуулганы нээлтээр уламжлалт ангаах ухааны 108 ботномыг гардууллаа. 5000 гаруй уламжлалт ангаах ухааны эмчилгээ сувилгааны аргыг энэ номонд багтаажээ. Ерөнхий